хамгаалуулах эрхтэй хэмээн тунхалсан. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 2016 онд бүх улс орнуудад хандан тархалт чихрийн шижинг бууруулах зорилгоор чихэр нэмсэн ундаанд татвар ногдуулах хуулийн төсөл өргөн барьж батлуулахыг бүх орнуудад уриалсан байна. Монгол улсын хэмжээнд ерөнхий боловсролын сургуулийн 2100 сурагчдын амтад тус ундааны хэрэглээ тэдний тархалтыг судалж үзэхэд 14% нь илүүдэлчин тархалтай өдөр ууж буй шингэний 3/1-с 3/2 нь амтад тус ундаа цай ажиллаж байна гэжээ. Ингээд 2010 онд 4% байсан илүүдэлчин тархалт 17 онд 28% болж 7 дахин нэмэгдсэн үзүүлэлт байна. Мөн 14-с 18 насныхны 54.9% нь сургуулийн ойр орчмоос амтад тус ундаа худалдаж авдаг гэж хариулжээ. Манай улсад артерийн даралт ихсэх өвчин насанд хүрсэн 4 хүн тутмын 3 тохиолдож байгаа нь маш их сэтгэл эмзэглүүлсэн асуудал болж байна. Хөдөлгөөний хомсдол, тархалт, стресс, чихрийн шижинж, мөн зүрх судасны эмгэг үсэх хүчин зүйлүүд болсон байна. Иймээс Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын уриалгыг дэмжиж Америкийн нэгдсэн улсын 8 муж, Австрали, Мексик, Чили, Дани, Финланд, Норвег зэрэг дэлхийн 100 гаруй улс орон энэ хуулийг хэрэгжүүлж эхлээд байна. Энэ хуулийг хэрэгжүүлснээр нэг хүнд ногдох чихэрлэг ундааны хэрэглээг 22.8 литрээр бууруулах боломжтой гэсэн тооцоол гарч байна. Мөн үйлдвэрлэгчдийн хувьд үйлдвэрлэж буй ундааны сахарыг багасгах, гаднаас оруулж ирэх хувийг бууруулах, түүнийг орлуулах цэвэр ус, эрүүл хүнс, жимс ногооны хэрэглээг дэмжих, нөгөө талаар хэрэглэгчдэд эрүүл мэндийн боловсрол орлгох, сургуулийн орчинд эрүүл хүнс ус ундаа борлуулах зэрэг чиглэлсэн боловсролын интервенцийг дэмжихэд чиглэсэн юм а. Татварын орлогыг эмгдүүлэхдээ биш, үйлдвэрлэлийн шууд хязгаарлаг гэдэг талаас нь харахгүй, эрүүл мэндийг дэмжих хууль гэдэг талаас нь харж хандах хэрэгтэй байна. 2012 оны өрхийн чихэрлэг ундааны зардлыг 15 онтой харьцуулахад 41% өссөн тухайн бүтээгдэхүүнийг хэрэглэдэг хэрэглэгчийн эрүүл мэндийн ноцтой үр дагаврт хүрэхийг сэрэмжлүүлж байгаа баримт юм аа. Улсын их хурлын дарга эрхэмгшүүдээ уг хуулийг хэлэлцэн шийдвэрлэж өхийг хүсэж байна.